хөгжлийн машиныг хөдөлгөх хүчирхэг мотор нь бай. Энэ сайн ч нэг дүүдэн 2 тэрбум тэгсэн шүү дээ. Нэгсэн 3 тэрбум болгохдаг гişүүн мөн тээ. За энэ л залуучд л одоо л нэрээ болсон тийм. Болсон байлгүй тийм. Ойлгох уу. Энэ бүх чадах чадвартай алсад зөрөх итгэлтэй амьдрал хөгжил авчрах ардсгар хөтэй дөрөвөн дугуйл байна. Энийг үзэхээр нөгөө нэг яг ультрон санаанд ордог тийм баргун болгонд гэдэг бах тийм. Энэ ч уусан нөгөө ультрон гэсэн очтойгоор явдаг юм шиг тийм. Дундхов аймгийн иргэдийн төлөөчтэй уулд нэр дэвшигч Бимба Мөнхөт Суугар Пүрсүр. Энэ яг дугуй юм. Бидний таапалаа таранд ер нь үү тийм. Чи ийм бэйси бүрдэнд. Ер нь бол бидэд зориулдаг байхгүй залуучуудаа. Тэгэхээр бид хэдий л үнлэмж нь энэ юм да. Та нар минь. Энд ихтэй аргагүй шүү дээ. Нөгөө талбайгч нь манай нөгөө нэг их хурлын тайландаа нөгөө нэг ус бүсийнхаа наадамд хордон буйна төрүүлэглээ гэдэг хүн юм яа та. Тэр үнээсээ энэ зэргийн нэг рекламын санаа бол бас дэмжигдчих гээдгүй тийм. Хөгжлийн машины хугаршгүй бүх арав ахиулан хийх ачааны хийг даах хөгжлийн машины тэнхлэг нь бид хоёр. Энэ бол мангар өөрт ихтгэлгүй бүтгэлтэй ярьж шүү дээ. Зүгээр заагаад өгцөө. Машины эдэнгэр өөртөө зүг. Тавгүй аамаа миний нүзэд бүр ингэ санал өгч байгаа хүмүүс бас амар байгаа байхгүй юу? Хөгжлийн ачааны хүндийг хэлэхүү. Хөгжлийн машины нэм болсон хоёулаа хугарахгүй, нугарахгүй зүдгий. Наах мах бол бүр яг юунд орч байгаа юм бэ? Намайг юунд орооцолтой болж байгаа шийдтэй. Би яг юунд ирчээ гэдэг юм. За энэ ч за хайрцангуй саяхны дундгой аймагт манай нутагт болж байгаа 4 жилийн өмнөх сонгуул юм байна. Мотор нь бай. Тэгэд манай аймагт болж байгаа сонгуул юм үйл явц яг 4 жилийн өмнөх үйл явдал юм байна л та. Тэгэд Арсан намын одоо бүх шатандаа гэдэг юм уу та. Бүх шатандаа дэвшиж байгаа. Сум аймаг их хурл дэвшиж байгаа, 3 шатанд дэвшиж байгаа. Дэвшигчдийн өрөө болгосон. Тэгэхэд гол нь бол машин болгоод одоо хэрэглээд ойлгуулах гэж хичээсэн юм шиг байна. Одоо харамсалтай нь яг болноо болно. Тэгэхээр энэ чинь нэг сонгогчтой говь нутгийнх нэг говь тал хээр нутгийнх нэг тэр жигтэн доромж усаа ийм л хандлага л да. Хөгжлийн төвчэй машины хөдөлгөх хүч 1-р араа нь бай. Хүчийг нэвтрүүлэгч 2-р араа. Бүгд хамтдаа зүтгэх хүч. Хөгжлийн төлөө хөнгөө араагаар бид зүтгэнэ. Хөгжлийн машины хурд хүчтэй араа нь болъё. Энийг энэ текстийг зохиосон нь бол уулын их гоё зохиосон байгаа гэдэг тийм. Уулын их гоё ялсан байна. Даанч тэгэд өөр. Хамгийн хөвчл нутал машин тал аймаг бол тийм. Машины идэнгийн зураг тавьж байгаа хүмүүсийн нэрээ зоож байгаа хэд ч тарсан. Дундгов аймаг хөгжсөн үү? А? Юу араа, мараа, дуу, мотор Төх хаймсаа авдаг гэдэг. Энэ яг ямар машины задраа явдаг юм бол. Жаа хайбрид биш болтой те. Брюс мөрөс. Жаа брюсээр авчихгүй. Тэгсвэл орчин үеийн бүх залуучууд ч брюсийг мэддэг болчих. Брюс залуу хүн нэг баа шүү. Тийм, брюс задраа эсвэл энэ яаж юм аас яв. Төх марцсан маягийн болоо доо. Ер нь Монголынхаа өвгүй язгуурлууд энд дөө нөлөөс үйлдэл болчихно. Өөрөөр хэлэх юм бол хизээч Монгол хүн одоо бол тийм болж хувирсан гэж зөвтгөж болно. Хизээч Монгол хүн яг энэ өөрсдийгөө тэгээд өөрсдийнхөө тухай хамтын одоо хариуцлагын тухай энэ улс орныхаа төр улсынхаа хэрэг үйл явдлыг тухай харьцуулт хийхдээ ямар нэгэн тийм өөрийнх нь зохиосон зүйл, эрг шураг, машин техник иймэрхүү зүйлтэй зүйрлдэг ийм хандлага байдаг юм л да. Одоо зөвхөр аргагүй явцурч байгааг шинж баах. Тарих хатан гаршиж байгааг шинж байж болох юм. Өөдлөх амьдралын машины өөрийгөө хянах самар нь бай. Саадыг давхад сайн машин хэрэгтэй. Сансан хэрэгэ бүтээхэд зөв төлхөөр хэрэгтэй. Ахиулан хийх ажилд аргын төлхөөр нь байя. Хүрх газар очиход зориг чиглэл хэрэгтэй. Хөгжлийн машиныг ажилуулхад хүчтэй цэнэг хэрэгтэй. Өөдлөх амьдралын машины өөрийгөө хянах самар нь бай. Саадыг давхад сайн машин хэрэгтэй.
Сүм бухан нөгөө нөт юм шүү. Бас сэтгэж чадчих байгаа шүү нэр. Хаяа нэг 20-ны үед юм үзчихсэн бас дахлаагаа дэмжичих юм да. Тийм тий. Нэг өдөө гаргаад хэдэн минут ч гэсэн. Тэгэхээр энэ дээр жоохон анзаарах юм бол тэгээ нэг машин болоод хөдлөөд аймгийг аваад бүтэн машин болоод сайхан явна гэдэг ингээд хэлчих. Тэгтээ үүнд хариулт нь бас гарчихсан. 4 жил болцсон. Ямар ч сайхан байхгүй. Яг эсэргээр ямар ч алихтай машин бий болоогүй. Яддаг байга хилээд байгаа машины ч юу хаа байгаа нь мэддэхгүй байцсан. Тэр машиныг бүрдүүлээд байгаа нэг шат шатны нөхдүүдийн ажиллагаа бүх шатанд алга болцсон да. Яг хариулт нь одоо гарцсан байна. Байгалийн үзэгдлээс хамгаалах, бүх иргэдийн өмгөөлөх бүхэйг нь бай. Сайн ярил ихтэй байна. Бид төвш дүүрэн сургуультай. Бид төвш дүүрэн цэцэрлэгтэй. Бид төвш дүүрэн бүтээн байгуулттай. Асгахгүй авчрах, алдахгүй хариуцлах төвшин бай. Тэгээ цаанаас нь хийлгээд найруулгач хийлгээд текстийн нөхцөл камерлуу хар инэ хийлгээд илүүсэл хэлэлтэй. Төвш дүүрэн гинэ. Манай нарын хөгжүүлч харин төвш дүүрэн гурил бодтой бол тараасан байх шүү тий. Бүхэл төвш төвш энийг зил 130 юм байна шүү. Тий, нэг ачааны порт мотор. Нэг портрас том машин шүү. Шинэ орон сууцны хороол баригдсан уу? Ажлын байр нэмэгдсэн үү? Амжиргаа нэмэг цайжирсан уу? Тэгэд энэ машин дэргийн тухай үл ярихгүй. Ер нь зөвхөн аймгийнхаа амьдчхан гэдэг юм уу? Нөгөө явцуу жалга давны гэдэг юм уу хэмжээнд бол хэрэв улсын хурлын гишүүн нэр дэвшиж байгаа нөхдөд бол авч үзэх хүсэргүй юм л да. Төрийн бодлого, төрийн төв бүрөөд дамаг өнөө цагт бол яг улс орны хувь тавилын хутгын нэрэн дээр байгаа юм цаг үедэр бол гарах гарц шийдэл. За нэг жоохон өртөөс өртөө хандаж байгаа нэг хэсэг нь бодлого гэж ярьдаг. Зарим нь дэрвэлзээд хувьсгал гэж ярьдаг. Ян зэн зэр сэтгэл хөдлийн байдлаар тогтолцооч гэдэг юм. Ингээд нэрлэлдэг зүйлүүд зүгээр шин төрөө байгуулах, энэ төрийн насыг дуусгах товчхон ба. Энэ тухайл одоо голж тогтож хүмүүстэй мэдүүлж ойлгуулах ажлыг л хийж байж, тэрний дотор нөгөөдүүл нь багтах юм чиндэ. Банкны машин байдаггүй. Энзэнгийн машин хөдөлдөгва. Хөрсний машиныг хөдөлдүүлэх юм байж Хүчтэй бид авчрий. Хөгжлийг тодруулах хас сорин бид. Машин реклама та юм шүү хандгач. Давхар бараг. За хутл гэж хэлдэг бах та хүмүүс те. Тийм үү? Ямар одоо өнөөдрийг болохгүй яаж өөрчлөх гэхээр өстой шат шатанд нэг машин биш бүхэл бүтэн тогтолцоо гэдэг юм дээр. Төрийн тогтолцоо, төр ёсны онол гэдэг юм дээр. Тулж очиж ярилцахаар чинь бүгдийг л ярих боломжтой шүү дээ. Нэг өнөөдрийн ноолоорын үнч гэдэг юм уу болж байгаа болохгүй байгаа бүх үйл явц болсрол эсвэл газар нутгийн бүрэн бүтэн байдал алдагдаж байгаа ингээд бүгдийг ер нь мод юмс үзэгдлийн одоо ертөнцийн явж явж байгаа бүх юмс үзэгдлийн тэгвэл ямар ч хамааралгүй байдаггүй. Бүх юмс үзэгдэл хэрэв онож харж ойлгож мэдэрхэл юм бол ямар нэгэн шууд улан дам харилцан хамралтай нөлөөлттэй ийм оршин тогтнодог зүйлдэлтэй тодорхой шүү дээ. Тэгэхээр энэ байдлаар юмда хандаж одоо дамаагүй төрөө төвших, төрийн бодлого тодорхойлох хэмний хэмжээний тухай шат шатанд хаач гэсэн ярьж байгаа бол ингэж явах хэрэгтэй. Тэгэхээр ийм хандлагаар л хандана гэсэн бодолтой байна. Уулын их сайхан машин байна ч жолооч болохгүй гэсэн. Тийм шүү дээ. Жолооч нь байхгүй юм байна шүү дээ. Жолоочгүй машин гэдэг гэсэн юм зү. Тэгэл яваагүй дээ гэж. Тэ явд хэмжээгүй мотор зөвчтэй өөрх юм шиг юм аа. Тэтгэлийн хөвгдөж чинь. Тэтгэлийн хөвгдөж бараг зэрэг энэ бараг хамаагүй юм зүгээр бараг хийш шүү. Тэтгэлийн хөвгдөж бараг програм хийчих шүү дээ. Тийм шүү дээ. Жан хөтч юм аа зүгээр амар санаа ордуулал юм сэтгэдэж шít. Ийм юм хийгээд ирээд тэгээд энийгээ сучлага хийж байгаа гэдэг ячтгүй махтай л тухай бодож ирсэн юмс те. Одоо тэг энийгээ дахиад ярина шít. Тийм. Ачааны машин л. Бүрүүс задрагав шít.
Хоёул нэг бүрүүс мөрөөс задрага нэг залууч яваад нэг өвч үзүүл бас үзэтэй л. Арай дээд юм байна. Яа. Хоёул нэг гоё л юм хийсэн юм даа. Тэгээд явсан гүдэ.